Сами чанаа. Дэро Давид талаа өгшиг бичиж боловсрсан. Төлөөнө Давид гээгүлэгч үсгийг бичиж боловсрна. Гээгүлэгч үсэг 15 байна. Төлөн 15 гээгүлэгч үсэг энэ бол А өгшиг. Гээгүлэгч үсгийг А өгшигээр амьнуулаад нэг үе бүтдэг юм байна. Анши харах гэвэл н а жалгаад на б па п па ха ха га га ма ма ла ла с са ш ша т та д та ч ча ж жа я я р ра. Тэгвэл бид наагаас эхлэн бичнэ. Наа бол а үсгтэй адил. Гэвч илүү нэг тусалтай. Энэ бол чагаан толгойн хүснэг юм наа. Үгийн эхэнд орох наа. А үсгтэй адилхан. Гүч илүү нэг тусалтай. Хөрвөн туслаа. Дэндүү хол тавих юм уу? Эсвэл дэндүү ойрхон тавих юм уу? Энэ бүр тааргүй. Харин тэдмийн өмнө холж биш, ойрч биш ийм нэг байрдар тавина. Жишээлбэл намур таран ба гол шумдраас нуруу татаад бөмбөрөн гаргаад их ном гаргаад ачаа гаргаад чачлаг угийн эхэнд орхол мөрөн ийм ногийн талгайтай адил шиг шид гаргаад нуруу өмнөх бөмбөрөнд дэндүү байгаа хойнохын дэндүү их эсвэл өмнөхийн дэндүү их хойнохын дэндүү байгаа энэ бол төв бичлэгэд байгаа ингээд бичгүй. Хүсих байгаа нь таарухан байх хэрэгтэй. Жишээ. Багш. Дараа нь па. Ингээд морайж ирээд тэгэхэд төшөө морайгаад нам гаргаад, ачаа гаргаад, чачлаг. Үгийн эхэнд орох па. Ийм хэлбэртэй. Пагийн бичгэд 2 жилөр бүр болно. Игэ нэг шугамар бичээд гаргаасан ч болно. 2 удаа хувааж бичсэн ч болно.
Аалан хэрэглэгдэв. Сэдвэн. Панс. Дараа нь ха омбогор толгойтой ха тусал гаргаад морогоор бирэ эхлүүлээд нам гаргаад сүүл гаргана. Үгийн эхэнд орох ха хавы ачаг гаргаад нуруу. Тэгвэл тэдмэн дэндүү их бас болохгүй. Хөлбөрөн дэндүү онцгой ийм бас төв бичлэг биш. Жишээлбэл хавор төл га хатай адил сүүл гаргана. Гэвч илүү хоёр тусалтай зэрэгцээ хоёр тусал. Үгийн эхэнд орох гавы ганы хоёр туслын зэрэгцээ тавих хэрэгтэй. Ондоо ондоо тавих юм уу? Эсвэл дэндүү ойр, дэндүү хол бол бүргүй харагдгүй. Жишээлбэл кал дараа нь маус маус хаатай адилхан гөөж хойно нэг өвөртэй ма. Үгийн эхэнд орох ма бол аатай. Үгийн эхэнд орох аатай адилхан илүү нэг гэжигтэй. Маагийн бичгэд анхаарах зүйл бол энэ гэжигэн дэндүү хол байж болохгүй. Жалгаж бичнэ. Эсвэл энэ гэжигэн хэлбэр нь бол дэндүү дураараан бас байж болохгүй. Бичгтээ өрхөхгүй ш. Жалгаж бичнэ. Тэгээд бирэн дараас хийгээд 90 градусын өнцөг гаргах маягтээ өвөр гаргана. Жишээлбэл малчин малчин. Дараа нь ла. А өгшөктэй адилхан бичнэ. Гэвч хойно нэг өвөртэй. Үгийн дээр эхэнд ороодох ла. Энэ бас бичгтээ анхаарах нь саланхэд бичгүй. Өвөрийн бас хааш яаж гаргахгүй. Харин дарас хийгээд жалгаж бичнэ. Дарас хийгээд дэше өтөн. Ла. Жишээлбэл лам. Дараа нь са. Нуруу гаргаад харанша татаад сүүл гаргана. Үгийн эхэнд орох са. Сагийн бичгэд нуруу гаргаад хойшо ийгүүл таарахгүй.
도시 언제 쓴 버섯 타르고 하리 노로 가르가가 이른 가라드스 대신 두친 타운 가라드스 인기지 가르가나 노 이른 가라드스 이시 한번 두친 타운 가라드스 제도 тул ша бол саатай адилхан ар дохон дээр илүү хоёр тусалтай зэрэгцээ тусал үгийн өхийн дарах ша шаас гэвчихдэн саатай адилхан гүйж хоёр туслан дэндүү хол байж болохгүй эсвэл им доогор тавьж бас болохгүй өрхөш энэ ар тохон дээр хоёр зэрэгцээ ойрхон тавина тийм Шахай. Дараа нь та өсөг. Гэр өхийн дарга та. Таны өөр бас нэг бичиг харга байна. Жишээ шугам татаад ингэж бичиж бас болно. Тагийн толгойн дөндөө бүдүүн болж эсвэл дөндөө жоохон болвол сайхан харагдгүй. Тэгэхээр их бага нь жохистой байх. Жишээ тань дараа нь таус үгийн эхэнд орох та өнөсхий бичгэд өмөшөө битүү гохон дэндүү дөөшөн болох юм уу? Эсвэл дэндүү доошон болох юм уу? Өвгүй харагдана. Яг налуу бирэн дарс хийгээд өмөшөө налуу явуулаа. Гурвалжин гох гаргана. Энэ налуу нь бол 45 градус. Ингэж ичвэл өвтий харагдана. Тийшээ дан жоор дараа нь ча ирээн дарс хийгээд доошо нуруу гаргана. Тэгэд морь шугам татаад хөндлөн шугам татаад доошо явуулаад сүүл гаргана. Үгийн эхэнд орох ча. Үний бичгэд өмнөхи энэ морой шугам болоод хөндлөн шугамын урд охрын жахад тэнцвэлгүй бол дэндүү урд болчих нь өвгүй. Эсвэл энэ морой шугам нь дэндүү урд бол бас өвгүй. Жишээлбэл цагаан
daran ja biran daras higat akhar nalo shomgar gagat nalo tatat sul ugi ekhin darakh ja anwas tate adlakhnar nalo shogman dendu deshen bolokh yum u скула тэндо ташаан болох юм уу бөрөө бүгөө яг 45 градус бол өвдөй харагдана шидвэн чаан дараа нь я эхлэх үеийн бол жаатай айлах нь гэвч дуусхийн үедээ дөшөө гох гаргана бүртгэр гох сүү бирэн дарас хийгээд налуугаар явуулаад дөшөө гох гаргана тэгэд нуруу ач нуруу яваас айлах нь дэндүү дөшөн болох юм уу? Эсвэл дэндүү дөшөн болох юм уу? Өвгө харагдана. Налуудаан 45 градус гаргаад бичвэн. Өвдөй харагдана. Тийш. Ямар таран ра бирэн дарас хийгээд хүншэн гаргаад дахин нэг тусал тавиад дунд хэсэг налуу шугамын хан дунд хэсэг тусал тавиад хэнэн сүүлжирнэ үгийн эхэнд орохраа хийм бас нэг зүйлийн бичиг арга байна. Ингэж бичсэн ч болно. Рагийн бичигтээ ингээ хааш яаж гаргаж болохгүй. Нуруугаа асхан. Надад шиг маань бас гоё гаргах хэрэгтэй. Ийгэд дусал. Тийсе ra deo radio ja tul ta bichis sursnu charmai bairdai